Сайн байна уу? Ичиго Тарути YouTube сүгт тавтай морил ингээд шинхэмжлэгээрээ эргэж уулзж байгаа таатай байна. За та бүхний маань миний сувагт subscribe дарж, лайк дарж, за комент бичиж байгаа энэ үйлдэлүүд маш их урам зориг болж байгаа гэдгийг одоо дамжуулж хэлмээр байна. Өнөөдөр болохоор ямар сэдвтэй уншлага хийх гэж байгаа вэ гэхээр ажил карьерийн сэдвийг сонгосон байна. За та одоогийнхоо энэ ажил карьер дээр энэ чигээр тгсээд үлдэх үү эсвэл орхиод өөр шинэ алхам хийх үү гэдэг юм сэдвтэй одоо уншлага бол байгаа. Тэгээд өнөөдрийн уншлага маань ямар агуулгатай байх вэ гэхээр за эхлээд таны одоогийн ажил карьерийн нөхцөл байдлыг бол харна. За тэгээд ажлын нийлэмж буюу таны ур чадвар зорилготой чинь ерөнхийдөө таарж ийн үү гэдгийг бол харах болно. За мөн ажлын хамт олон удирдлагууд таны одоогийн нөхцөл байдалд ерөнхийдөө ямар хандлага гаргаж байгаа вэ гэдгийг бол харах болно. Тэгээд энэ удаагийн одоо уншлага маань мөн нэмэлттэй учраас за нэмэлт хэсэг дээрээ болохоор энэ ажил карьераа энэ чигээр нь авч үлдүүлдэ цаашдаа ирээдүйд ямар хөө нөхцөл байдал таныг хүлээж байна вэ гэдгийг бол харах болно. Харин орхивол шинэ одоо боломжууд гарч ирэх үү, ерөнхийдөө ямар хөө байх вэ гэдгийг бас давхар харж өгөх болно. За тэгээд хамгийн чухал буюу яг юуг одоо анхаарах юм бол та өөрийнхөө хүсэж байгаа шийдэлд хүрч чадах вэ гэдгийг бол хараад ингээ мэрэг маань дуусах байгаа. За тэгээд өнөөдрийн мэрэг маань болохоор мөн 3 сонголттой байгаа. За зүүн гартлаасаа 1, 2, 3 гэсэн эдгээр 3 хүзрнээс та өөрийнхөө татагдж байгаа хүзрийг дүрсийг хараад сонгох боломжтой. Эсвэл та ордны чулуугаараа сонголтоо хийх боломжтой. За 1-р сонголтын дээр болохоор загас, мэлхий, үхэр, жинлүр. За 2-р сонголтын дээр матар, ихэр, охин, хумах. За 3-р сонголтын дээр арслан, хилэнц, нум, хонь гэсэн ордууд маань гарч ирсэн байна. За та сонголтоо хийхдээ эргэлзэж байгаа болвол эхлээд өөрийнхөө ордны хэсэг чулуугаар сонголтоо хийгээд мэргээ үзээд агуулга нь таны одоогийн нөхцөл байдалтай таарж ийнэг үгүй юу гэдгийг бол шалгаж үзээд таарж явах юм бол тухайн одоо мессеж мэргээ хүлээж авах боломжтой. Харин хараахан таарахгүй байна гэж үзэх юм бол өөрийнхөө одоо хамгийн татагдж байгаа өнгө дүрстэй аль байна тэр хүзрийгөө сонгоод тухайн хүзэр дээрх одоо мэргээ бас сонгож одоогийн нөхцөл байдлаа шалгаж үзэх боломжтой. За ингээд сонголтын хэсэг дээрээ уулзцгаая. За 1-р сонголтыг сонгосон та бүхэн маань уншлагынхаа хэсэг тавтай морил. За та бүхэн маань ордны чулуугаараа сонголтоо хийж юм уу эсвэл хүзрөөр сонголтоо хийж орж ирсэн байхаа гэж бол бодож байна. За та бүхэн маань хүзрөөр сонголт хийсэн хүмүүс маань ямар хүзрөө ерөнхийдөө бол сонгосон бэ гэхээр guidance буюу одоо чиглүүлэлттэй гэсэн ийм хүзрийг бол сонгосон байна. За хүзрийн маань утга юу вэ гэхээр тэнгэрлэг хүчнүүд чамд аль замаар явахыг чинь зааж байна. Чи өөрийн хувь тавилан болон амьдралынхаа зорилгынхоо бас нэгэн хэсгийг нээж гинэ гэсэн ийм утгатай. За ерөнхийдөө болохоор одоо болж байгаа зүйлстэй одоо карьер дээр, ажил дээр ч юм уу эсвэл амьдрал дээр чиндээ үүсэж байгаа зүйлс болохоор санамсаргүй зүйлс бол ерөөсөө биш ээ. Дотоод мэдрэмж, тохиолдол, хүмүүс эсвэл нөхцөл байдлаар дамжуулан чамайг өөрийн зөв зам руу чинь одоо чамд гайденс өгдөг, чиглүүлэлт өгдөг энэ томоохон хүчнүүд ингээд чиглүүлж байна гэсэн санааг бол илэрхийлдэг юм хүзэр байна. Одоогийн нөхцөл байдал эцсийн зорилго чинь биш ч байж болно, харин дараагийн шат руу хүргэх тэр зам чинь байж болно. Тэгэхээр одоо өөрт чинь тохиолдож байгаа зүйлс ерөөсөө санамсаргүй зүйлүүд бол биш ээ. Магадгүй болох ёстой зүйлс болдгоороо болж байгаа гэдэг ийм одоо утгыг илэрхийлдэг юм хүзэр бол гарч ирсэн байна. За ингээд сонголтын хүзэр маань ийм хүзэр байлаа. За үргэлжлүүлээд oracle хүзэрнүүдээ болон tarot хүзэрнүүдэд дэлгээд явъя. За хамгийн эхлээд ажил карьерийнх нь одоогийн нөхцөл байдал ерөнхийдөө ямар хөө байна вэ гэдгийг бол харах болно. За эдгээр хүзэрнүүд маань гарч ирсэн байна. За хамгийн эхлээд болохоор 9 of Pentacles буюу 9-ийн зоос гэж хүзэр маань гарч ирсэн байна. За энэ хүзэр маань юуг илэрхийлдэг вэ гэхээр өөрт чинь аль хэдийн өөрийн болгосон ур чадвар, өөртөө итгэх итгэл, санхүүгийн хувьд санхүүгийн одоо тогтвортой байдал, тэр нь ингээд өөртөө итгэх
одоо боломжийг бүрэн дүүрэн олгох хэмжээний буюу тухайн одоо орлого мөнгө өөрөө олоод тухайн зүйлээ өөртөө зарцуулах хэрэгтэй үзүүлэлтээ зарцуулах гэдэг нь өөрийн чинь бүрэн удирдах дор байдгаа гэж бол гарч ирж байна л да. За мөн одоо урт хугацааны хичээл зүтглийн эцэс цахилгаан бантын үүднээс те өөртөө үүсгэсэн амжилтыг бас илэрхийлдэг юм хөзөр бол гарч ирсэн байна. Тэгэхээр ерөнхийдөө өөрийн чинь хувьд нэлээд урт хугацаанд магадгүй нэг төрлийн ажиллаа хийсэн ч юм уу нэг төрлийн өөрийн скил ур чадварыг те өөртөө бүрэн суулгасан. За үүгээрээ дамжуулаад өөртөө итгэл сахилга бат за одоо жишээ нь найз нөхдөөрөө гадагшаад тушаа гарнаа гэж одоо шоу цэнгэнээс үл татгалцсан одоо тухайн зүйлийг хийж ингэж өөртөө суулгасан юм чухал одоо өөрийн чинь хувьд те маш том юм амжилт үрдэж ин бол байна гэж бол харагдаж байна. Урт хугацааны карьерийн өсөлт магадгүй одоогийнхоо ажил дээр 9 жилийн хугацаанд те өөрийнхөө одоо энэ бүх суурийг босгож ирсэн юм одоо авиаслаг чадвартай мөнгө олох бүрэн боломжтой карьераа өсгөх бүрэн боломжтой юм одоо хүн байна гэж бол те нөхцөл байдал дээр маань гарч ирж байна. За тэгээд эргэн тойрны чинь нөхцөл байдлыг харахаар ер нь өөрийн чинь хувь нэлээд ирээдүйдтэй те өөрийнхөө карьерийг хаашаа чиглэх гэж байгааг ер нь бол тодорхой хэмжээнд таамаглаж байгаа. Ер нь ийм алсын хараатайгаар хөдөлдөг ийм төрлийн хүн одоо ажил дээр ч гэсэндээ тухайн зүйл чинь бол маш сайн ингээд өөр чинь тохирж ажиллаж байна гэж бол гарч ирж байна. За хүн хоорондын харилцаан дээр магадгүй ойрын хугацаанд яг нэг тийм бүрэн дүүрэн 100% сэтгэл хангалуун биш гэсэндээ нэг тийм гомдлоод байхааргүй хэмжээний одоо нөхцөл байдал бол эргэн тойронд чинь байна гэж ингэж бол гарч ирж байна. За тэгээд мөн 3-ын сава мөн нар буюу одоо энэ wish card нартэй биш карт бол гарч ирсэн байна. Эндээс харахад ер нь одоо тухайн ажил карьер дээрээ байгаад ерөнхийдөө өөрийн чинь хувь сэтгэл хангалуун. За тэгээд нэг олон зүйлийг бодоод ингээд байдаггүй те. Яг нэг хийх ёстой зүйлээ хийгээд эндээсээ өөрийгөө хөгжүүлж чадж байгаа юм байдлыг чинь бол илэрхийлж байна. Ер нь их алсын хараатай ийм одоо жиг сайхан хүзрнүүд бол гарч ирсэн байна. За мөн оракл хүзэр дээр маань болохоор өхрийн ордон дах шин одоо сар гэж хүзэр маань бол гарч ирсэн байна л да. За энэ хүзэр маань юуг илэрхийлдэг вэ гэхээр ерөнхийдөө өөрийг чинь бол те одоо ажлын талбар дээр санхүүгийн хувьд ч гэсэндээ амжилт бол хүлээж байна. Гэхдээ өөрийн чинь хувьд те өөрт чинь ийм бүрэн дүүрэн боломж нөхцөл байдал байгаад энийг өөрөө бүтээж ирснээс үл хамааран ер нь бол өөртөө итгэл чинь сүүлийн үед жоохон буураад байгаа тэ урдынхаасаа буураад байгаа байх гэх юм. Магадлал бол өндөр байгаад байна. Яагаад гэвэл тэ өхрийн ордон дээр шинэ сар маань гарч ирсэн байна. Материалын зүйлсийг бол тэ өөрийнхөө амьдралд хүсэж байгаа цуглуулахыг хүсэж байгаа тоо, тэдэн оронтой тоо гэдэг ч юм уу эсвэл ийм зүйл авахыг хүсэж байгаа гэдэг хүсэл мөрөөдөл чинь бол энэ ажиллаар дамжуулаад ч юм уу өөрийн чинь сахилга бат тэ өөртөө ихтэй байдал энэ нэг өөртөө одоо үүсгэж ирсэн ур чадвараар чинь дамжуулаад бол үүсэх болно. Гэхдээ өөрийгөө үнэлэх буюу өөртөө итгэжээж тэр зүйл чинь бол өөр дээр чинь ирнэ. Бүрэн боломж өөрт чинь байсан хэдиж тэрийгээ ингээд улам төгс болгох гэж юм эсвэл бусдад өөрийгөө харьцуулах ч юм уу те ингээд энэ тэгээд энэ гэсэн юм нэг өөрийгөө дутуу үнэлээд байгаа нөхцөл байдлууд чинь энэ элбэг байдлыг чинь хойш нь татах боломжтой. Гэхдээ гол нь тэг хэрхэн яаж өөртөө хандж байгаа вэ гэдгээс бас их чухал нөлөөтэй гэж бол хэлж өгч байна. Өөрийнхөө элбэг байдлыг ерөөсөө та өөрөө үүсгэх тийм одоо чадвартай юм хүн гэдгийг бол энэчээ бол бас давхар илэрхийлж байна. Тэгээд мөн одоо үүнээс хойш те магадгүй 2026 он дуустал ч юм уу те таны хувьд санхүүгийн одоо төлөвлөгөөгөө гаргах ч юм уу. За санхүүгээ эргэж харах. За ерөнхийдөө цаашдаа ямар хөө байдлаар санхүү мөнгө карьертэй холбоотой зүйлсийг одоо авч явах вэ гэдгийг төлөвлөх юм маш чухал цаг үе чинь бол яг одоо ирж байна гэдгийг энэ өхрийн ордон дах шинэ сар маань бас илэрхийлж байгаа юм аа. За түүгээрч барахгүй те одоо ерөнхийдөө нэг хүсэж байгаа зүйлээ авахд чи нэг тодорхой хэмжээний одоо 9 буюу те 9 10 гэд одоо энэ картууд маань юу баг арканууд маань дуустдаг учраас ганцхан алхам дутуу байгаа ч юм уу те хүсэж байгаа зүйлдээ хүсэж байгаа
нөхцөл байдалтай хүрэхэд харин танд яг одоо нэг тийм амрах хэрэгтэй ч юм уу, арай нэг өмнөх шигээ нөгөө шаргуу биш те, арай нэг амар тайван болж эхлэх шаардлагатай нөхцөл байдлыг би чинь магадгүй хилээд иж магадгүй те, айгүй их юм одоо хурд хүчтэй ажиллаж байсан бол одооноос арай юм тууштай бөгөөд доктортай тайван ажиллах, за түүгээрээ өөрийнхөө одоо нөхцөл байдлыг хүлээн зөвшөөрөх гэдэг юм уу те. Ийм үйлдэл бол өөрт чинь бол хэрэгтэй байна. Таны одоо мөрөөдөж байгаа хүсэж байгаа зүйлд те танд бол ирэхэд маш юм ойрхон байна гэсэн юм утгыг бол илэрхийлдэг хүзэр бол гарч ирсэн байна. За тэгэхээр эндээс харахад маш юм шаргуу хөдөлмөрийнхөө үр дүн магадгүй удахгүй хүртэх гэж байгаа. За үүгээр зогсохгүй нөхцөл байдал маань те цаашаа улам илүү ингээд төлөвлөгөөтэйгээр өөрчлөгдөх гэж байгаа те, маш юм сайхан амжилтын мэдээ бас тань дээр удахгүй ирэх гэж байгаа байдлыг бас энэ одоогийн нөхцөл байдал дээр зүйлс маань илэрхийлж байна. За мөн энэ дээр бас юм одоо энэ independence буюу бие даасан байдалтай гэдэг одоо утгыг илэрхийлдэг хүзэр маань энэ хүзэртэй бас их төстэй юм утгатай хүзэр бол гарч ирсэн байна л да. Ерөнхийдөө те магадгүй та одоо ингээд компанид ажилладаг ч юм уу, эсвэл одоо өөрийнхөө карьерийг мэдлэг боловсролыг те нэг компаниар ч юм уу те нэг байгууллагаар дамжуулж өсгөж үржүүлж ирсэн болвол яг одоо магадгүй ингээд бие даагаад хувийн өөрийнхөө зүйлийг хийж эхлэх цаг хугацаа чинь бас мөн байж магадгүй. Давхар эхлүүлэх юм уу, дангаар нь шууд эхлүүлэх юм уу ч юм уу те. Ийм зүйлүүдийг бас энэ хүзэр маань илэрхийлж байна. Ерөнхийдөө өөрийнхөө одоо тассан, сурсан тэр орчноос бас ингэж гарч явах, өөртөө шинэ сорилт үүсгэх цаг хугацаа бас өөрт чинь ирж явах боломжтой гэдгийг бас энэ хүзэрнүүд маань илэрхийлж байна. За тэгээд энэ Map Oracle хүзэр маань юуг илэрхийлж байна вэ гэдгийг хамтдаа харцгаая. За Magic Stream гэсэн одоо хүзэр маань буруу талаараа гарч ирсэн байна л да. За тэгэхээр магадгүй тий одоогийн нөхцөл байдал дээр чинь Magic Stream маань буруу талаараа гарч ирж байгаа учраас өмнө нь бол таны амьдрал юу гэм айгүй юм доктортой ч юм уу өөрийн чинь хүснээр яг ингээ сайхан урсгалаараа гоё тий хийж бүтээж байгаа зүйл чинь яг болоод бүтээд яваад байсан байж магадгүй. Харин одоо болохоор арай нөхцөл байдал маань өөрчлөгдөд танаас арай өөр шинжлэх ч юм уу тий хүсэж явах магадaltaй ямар нэгэн зүйлийг хүчээр болгож бүтээх гэж яг одоо ингэж оролдох тий гэхээсээ илүүтэйгээр гарч ирсэн хүзэрнүүдийнхаа дараалал ч гэсэндээ харахад та эхлээд жоохон тайвшрах, амрах ч юм уу тий. Мэдээж төлөвлөгөө чинь байж болно. Харин одоо болохоор яг тэрийг биелүүлэх цаг нь яг хөдөлж эхлэх цаг нь мөн үгүй юу гэдэг дээр өөрөө жоохон зарим зүйл дээр тий жоохон хүлээцтэй хандах ч юм уу. Тий жоохон одоо зарим зүйл одоо бүтгэхийн тулд цаг хугацаа шаарддаг шүү дээ. Тэгэхээр цаг хугацаа шаардж байгаа тэр үе нь бас байж болох юм аа гэсэн юм нөхцөл байдал бол одоогийнх нөхцөл байдал дээр бол гарч ирж байна. За тэгээд үргэлжлүүлээд таны ажлын нийлэмж, за ур чадвар, зорилготой чинь яг одоо энэ ажил чинь тэ ингээд ирээдүйд хийгээд явхад урт хугацаанд ерөнхийдөө нийцэхээр байна уу гэдгийг бол харах болно. За одоогийн нөхцөл байдал дээр маань энэ өөрчлөлтийг бас илэрхийлсэн хүзэрнүүд давхар гараад ирсэн байгаа учраас. За ажилтайгаа ерөнхийдөө хэр нийлэмжтэй хүн бэ? За энэ хүзэр маань жоохон өсөрч гарч ирэх төлөвтэй байгаад байна өнөөдөр. King of Wands болон 5 аяг хүзэр гарч ирсэн байна. За 2-ын саваа. За 4-ийн саваа дахиад гарч ирсэн байна. Магадгүй таны хувьд ер нь ажлаа солио, өөрчлөе ч юм уу гэсэнтэй хүсэл эрмэлзэл бодол гэх юм уу нэлээд хүчтэй танд төрж явах магадлалтай гэдгийг бол энэ одоо 4-ийн саваа маань бас илэрхийлж байгаа юм аа. Өөрчлөлтийг те нэгэн юм доктортой байгаа нөхцөл байдлыг арай өөрчлөх, шинжлэх гэдэг зүйл танд маш юм шаардлагатай юм шиг санагдаад байж болох юм ойрын үед. За мунхаг гэж үзэр маань гарч ирсэн байна. За ажлын нийлэмж талаас гээд харахаар за ер нь бол та ажил дээрээ
удирдлагын түвшний ч юм уу эсвэл удирдлагатай нэлээд ойрхон ажилладаг зам эсвэл за удирдлага гэхгүй бол нэг багийг удирддаг ч юм уу эсвэл төсөлд одоо толгойлж оролцдог ч юм уу эсвэл өөрийнхөө зүйлийг толгойлж хийж байдаг ч юм уу те ийм төрлийн хүн бол байж болох юм аа. Тэгээд энэ нэг одоо хийж байгаа юмдаа ирч хүчтэй. За уг одоо хүн чинь тийм сахилга баттай те ирч хүчтэй. Ер нь манлайлах шин чанартай байгаад байгаа байдал чинь бол ажилтай чинь маш сайн зохицт юм байна. Та ингээд өөрийнхөө хийсэн алдаа гэх юм уу те жижиг сажиг ийм нэг одоо зохицолгүй нийтлэлгүй зүйлч гэх юм одоо янз бүрийн зүйл ажил дээр ер нь тохиолддог шүү дээ. Тэрнтэй одоо ер нь ингээд зууралдаад байхаас илүүтэйгээр айгүйх тийм боломжийг олж хардаг хүн. Учираас ер нь бол одоо удирдлагуудтай хамтарч ажиллаж байгаа хүмүүстэй бол маш их таалагддаг. Ерөнхийдөө эдний хүмүүс бол тантай те сайхан харилцаатай байдгаа гэж бол харагдаж байна. Гэхдээ яг одоо нөгөө хил ам гэх юм уу те цаагаараа одоо наана гаргаж байгаа одоо зам байдлаас өөр байдлууд мэдээж хүмүүсийн цаана бол байдаг. Гэхдээ энэ тийм таны хувьд одоо хортой гэхээс илүүтэйгээр бяцхан юм хөрсөг хөрсөлтөөнч гэх юм уу те ийм зүйл рүү хөтэлдэг байх боломжтой байна. Ер нь бол таныг удирдлагууд чинь хамт ажиллаж байгаа хүмүүс чинь бол маш ийм ирээдүйтэй те юу ч хийсэн баг ямар ч төрлийн ажил хийсэн энэ хүн бол ингээд аваад гараа явж чадхаар ийм төрлийн хүн гэдэг талаас нь бол ер нь дүгнэдэг юм байна гэж бол гарч ирж байна. За тэгээд магадгүй та ийм гадаадын одоо гадаад хэл их ашигладаг ч юм уу те гадны компанитай хамтарч ажилладаг ийм төрлийн бас ажил төрлийг хийдэг байж болох юм. Тэр төлөлийн одоо таал зөвхөн тухайн зүйлийг хийж чадах ур чадвар чинь гэх юм уу те тухайн энэ хамтарч ажиллаж хийж байгаа одоо зүйлтэй чинь маш нэгт холбоотой бөгөөд таны одоо өөрийн чинь үнэлгээнд бол энэ зүйл бол маш ийм одоо хүчтэйгээр нөлөөлж байдаг а гэсэн имэйж бол бас гарч ирж байна. За тэгээд үргэлжлүүлээд ер нь за таны өөрийн зүгээс энэ газартайгаа те хэр нийлэмжтэй байх юм бэ? Би энэ газартаа ингээд үлдмээр байгаа юм уу гэдэг талаас нь ингээд харахаар ерөнхийдөө өөрчлөлтийг бол маш их хүсэж байна. Шинэ алхмыг хүсэж байна. Амьдралдаа өөрчлөлтийг оруулж ирэхийг хүсэж байна. Зөвхөн нэг зүйлээ хийгээд ч юм уу. Тэ яг энэ нэг тогтсон зүйлээ хийгээд удаан байхыг бол хүсэхгүй байна. Өөрт дотор байгаа тэр бусдад үнэлүүлж байгаа ч юм уу те үнэлүүлж байгаа гэх юм уу одоо өөрт байгаа тэр боломжоо бол бас ашигламаар байна. Тэр хил усаа ч юм уу юу гэдэг те тэр зүйлсээ ингэж ашиглаж өөрчлөлтийг бол авчрахыг хүсэж байна гэж гарч ирж байна. Тэгэхээр нийлэмжийн хувьд бол нэлээд сайн нийлэмжтэй. Гэхдээ та өөрийнхөө зүгээс бол өөрчлөлт шинжилтийг бол энд хүсэж байна гэж бол гарч ирж байна. За тэгээд за ер нь бол таны энэ өөрчлөгдөхийг хүсэж байгаа нөхцөл байдал дээр чинь гэх юм те удирдлагууд чинь болон за ажлын хамт олон чинь ерөнхийдөө ямар байр суурин дээр таныг ингээд ямар одоо өнцгөөс гэх юм те таныг харж ийн вэ гэдгийг дахиад эдчэнээс нэмэлтээр хүчтэйг чарын ерөнхийдөө одоо ажлынхан чинь өөрөө юу гэж үнэлж байгаа вэ гэдгийг бол сая бас хэлсэн байгаа. За дахиад нарах үзэр гарч ирлээ. Тэгэхээр таны ажлын хамт олон ер нь бол танд маш их ам сайтай хамтарч ажиллахад таатай хүн, доктортой те хариуцлагатай юм хүлээлгээд төгчгөд бол одоо санаа оноо зовоогоод байхгүй, алдаа гаргаад байхгүй ийм төрлийн юмыг ер нь ингээд бүрэн дүүрэн одоо удирдах авах боломжтой, чадвартай хүн гэж бол харж байна л да. Тэгэхээр та ямар нэгэн байдлаар өөрчлөлтийг үүсгэе, ингээд тгий те өөрийнхөө шийдвэрийг хилдэг ч юм уу. Ингээд бол ажлынхан чинь бол тэрийг одоо дэмжиж маш эргээр хүлээж авах хандлага бол харагдаж байна л да. За гэхдээ таны өөрийн чинь хувь хүн талаас буюу одоо энэ хийж байгаа ажил төрлөөтэй орхиод ингээ явах юм бол нөхцөл байдал ерөнхийдөө ямар болж өөрчлөгдөх вэ? Харин үргэлжлүүлээд ингээд явах юм бол таны одоо карьерийн өсөлтч байд юм уу те орлогын өсөлтч байд юм уу те тийм зүйл ерөнхийдөө байна уу гэдэг нэмэлт хэсэг дээр бол харах болно. За ингээд нээлттэй хэсэг маань энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд нээлттэй хэсэг маань танд хэрвээ таалагдах юм бол одоо энэ тус дээр байгаа муурны ямар нэг эможи комент хэсэгт үлдээгээрэй. За ингээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр эргэж уулзтлаа. Түр баяртай.
За ингээд 2 дугаар сонголтыг хийсэн та бүхэн маань уншихаа гэсэн тавтай морил. За та бүхэн маань ордны чулуу юм уу эсвэл энэ хүзрээр сонголтоо хийж орж ирсэн байх гэж бол бодож байна. За хамгийн эхлээд хүзрнийхөө тайлбараас эхлэе гэж бол бодож байна. За энэ хүзэр маань одоо юуг илэрхийлж ийнө гэхээр энэ нэг үүрнээсээ тэ нисгэж байгаа шуухайг одоо төрсөлсөн одоо эхлэл гэсэн юм бичгтэй хүзэр бол байсан байна. За тэгээд шинэ ажил хэсвэлтэй бүр цоо шинэ карьер эхлүүлэхэд тохиромжтой үе чамд бусдын анхаарлыг татгууц бүтээлч санаанууд бол байна. Ирээдүйдээ зориулан санхүүгийн хуримтлал бий болгоорой гэсэн юм утгатай хүзэр бол гарч ирсэн байна. За тэгээд энэ одоо хүзэр маань ерөнхийдөө маш тодорхой шинэ эхлэлийн одоо эхлэлийг илэрхийлдэг хүзэр гэж бол явдаг байгаа. Тэгээд зөвхөн одоо байгаа ажлаа өөрчлөх бус өөр чиглэлээр шинэ карьер эхлүүлэх боломжийг бас давхар зааж идэг юм хүзэр бол байгаамаа. За тэгээд үргэлжлүүлээд ерөнхий уншлага руугаа орцгоё. За хамгийн эхлээд болохоор одоогийн нөхцөл байдлыг нь харах болно. За одоогийн нөхцөл байдлыг нь бол гаргаж ирлээ. За эндээс харахаар ерөнхийдөө өөрийн хувьд ямар нэгэн байдлаар тэ яг юм өөрийнхөө санаа гэх юм уу одоо нөхцөл байдлыг гэх юм уу тэ ер нь ажлынхаа орчинд ч юм уу ер нь бүрэн дүүрэн ойлгуулж чадахгүй байгаад байгаа, өөрийгөө бүрэн дүүрэн илэрхийлж чадахгүй байгаад байгаа. Бас нэг юм одоо ямар нэгэн байдлаар тэ шинэ орчинд тасан цогцох гэж байгаа процесс дээрээ бас явж ажиллах юм. Гэсэн хэдий ч олон жил ч юм уу 2-3 жил ч юм уу ажиллаж байгаа хүмүүсийн маань хувьд болохоор ерөнхийдөө ажлын тал дээр санал зүйрлэх зүйл гэх юм уу те эргэн тойрныхон хүмүүстэй эсвэл өөрийнхөө дотоод ертөнцтэй энэ ажлыг хийж байгаа нь жоохон ийм одоо зөв сонголт биш гэдэг ч юм уу те энэ санал зүйрлэх зүйл бол байдаг. Гэсэн хэдий ч энэ одоо ажил карьераар ингээд дамжуулаад өөрийн чинь урд маш ийм одоо өргөн одоо зам харгуу гэх юм уу те ирээдүй бол ингээд байдаг гэдгийг бол нэг талаараа бол айгүйх мэдэрдэг. Ер нь магадгүй таны хувьд те олон төрлийн ажил хийж ирээд энэ ажил дээр тодорхой хэмжээнд за нэг 5-аас дээш жил те 5-аас дээш жил ажиллаж байгаа ч юм уу эсвэл дөнгөж ороод ер нь энэ газар нэг 5 жил ч юм уу те дор хаяж ажилласныхаа дараагийнхаа үйлдэлийг хийнэ гэсэн юм зорилготой тодорхой зорилготойгоор хөдөлж бас болох юм аа. Тэгээд одоогийн ажил чинь нэг талаараа танаас айгүй их энерги шаарддаг ч юм уу илүү цаг их одоо хийдэг те. Ер нь бол тухайн нэг зүйлийг ингээд яг за цагаар хийгээд ингээд болчлоо гэхээс илүүтэйгээр маш их ингээд хөдөлмөрлөж ч юм уу өөрийнхөө одоо хувийн чөлөөт цагаас энэ зүйлдээ ингээд цаг их гарахгүй бол таны өөрийн чинь скил ч юм уу те ерөөсөө ингээд ахихгүй байх магадлал айгүй өндөртэй учраас яг юм хувь хүний сахилга бат гэх юм те тухайн зүйлдээ тууштайгаар урт хугацаанд үнэнчээр гэх юм те хандлага бол маш чухал байдаг гэж ингэж гарч ирж байна. Тэгээд таны хувьд яг одоогоор яг өөрийнхөө тэр скилтэй ур чадвар за тухайн зүйл ажиллаа хийж байгаа нөхцөл байдалтай бол 100% сэтгэл хангалуун байж чадахгүй жоохон нэг зарим зүйл дээр бол үнэхээр болж байгаа ч гэсэндээ зарим нэг зүйл дээр болохоор зарим талбар дээрээ гэх юм уу яг юм нэг бусдаа өөрийгөө жоохон харьцуулаад байх ч юм уу те бүрэн дүүрэн яг юм сахилга баттайгаар тухайн зүйлийг гартаа оруулж чадахгүй зарим үед ингээд нэг алгасаад байгаа гэх юм уу те ингээ орхичод байгаа тийм одоо байдал дээрээ өөртөө айгу шүүмжлэлтэй хандж байгаа ийм зүйлс бол гарч ирж байна. Тэгэхээр одоогийнх нь байдлыг ерөнхийд нь ингээ базаад хэлэхээр та бол энэ газарт одоо хийж байгаа зүйл бол маш юм урт хугацаанд танд өөрөөгөө өгөх зүйл гэдгийг бол өөрөө дотроосоо цаанаасаа мэдэрдэг. Танд ч гэсэндээ өөрт чинь тухайн одоо зүйлийг хийж байгаа зүйлтэй чинь хамааралтайгаар ур чадвар гараас чинь гарах зүйл нэг юм чадчин гэсэн тийм мэдрэмж бол цаан чинь байгаад байдаг. Гэхдээ бүрэн дүүрэн өөрийнхөө яг тэр мэдрэмжиндээ бол итгэж чадахгүй байгаа дайн эргэн тойрны хүмүүстэйгээ бас өөрийнхөө дотоод мөн чанар гэх юм уу бодол мэдрэмжээ бүрэн дүүрэн хуваалцах чадахгүй яг нөгөө харилцаа холбоогоо бас тэ бүрэн дүүрэн ингээд үүсгэж чадахгүй байгаа юм хүндрэлүүд бол байгаад байна. Ер нь хаанаас яаж хэрхэн найз нөхдөө гэх юм тэ ажил дээрээ ингээд гар нийлдэг хүмүүсийг олох вэ гэдгийгээ сайн мэдэхгүй байгаа ч юм уу. Угаасаа эсвэл та юм өөрийгөө илэрхийлэх тал дээр жоохон юм энэ ажлаас өмнө нь уган зүгээрсэн. Гэхдээ энэ ажил дээр ингээд
нэг тийм болохгүй байгаа мэдрэмжүүдтэй тань төрөөд байгаа ч юм уу. Тийм зүйлс бол гарч ирж харагдаж байна. За тэгээд Oracle хүзрлүүгээ орохоор Magic Map Shifter гэсэн юм хүзэр бол гарч ирсэн байна л да. За энэ хүзэр маань ингээд одоо дүрслэл дээрээс харахад ч гэсэндээ те нүдэн болттой хэрнээ энэ одоо jongleur шиг энэ зүйлийг ингээд машин тэнцвэртэйгээр эргүүлж байна те. Тэгэхээр энэ 2 дугаар сонголтыг хийсэн хүмүүсийн маань хувьд ер нь уран бүтээлч гэх юм уу эсвэл ур ухаан тэр оюун санаагаараа те гарын урд үгээр үйл ажиллагаа одоо ажил хийдэг төрлийн хүмүүс бас байж болох юм аа. Ер нь бол маш юм ур чадвар шаардсан ийм ажил хийдэг төрлийн хүмүүс бол бас байж болох юм аа гэсэн юм одоо мэдээлэл гэх юм те мэдрэмж л шүү төрж ийн л доо. Цаанаасаа нэг тийм авьяастай ч юм уу юм бичдэг ч юм уу эсвэл юм бичдэг, нийтлэл бичдэг, юм зураг зурдаг, эсвэл баримл барьдаг ч юм уу те. Нөгөө талаараа тоогооч ч юм уу те. Одоо ингээд гоё сайхан юм рестораны төвчний хоол хийх, чимэглэх гэдэг зүйл айгуу чухал байдаг ч юм уу. Дизайнтай холбоотой ч юм уу те. Эсвэл IT ч юм уу те. Ямар нэг юм гоё зүйл хүмүүс үзүүлэх хийн тулд маш удаан олон цагаар одоо суудаг. Ийм төрлийн бол хүн байгаад байна л да. Магадгүй олон нийттэй тийм харилцдаггүй яг ийм тухайн нэг зүйлдээ л ингээл тухайн зүйлийгээ л ингээд цаг хугацаагаа бүрэн дүүрэн зарцуулаад хийх тийм ажил хийдэг бас төрлийн хүмүүс байж болох юм. 2 дахь сонголтыг хийсэн хүмүүсийн манд. За тэгэхээр энэ одоо Magical Map Shifter гэсэн хүзэр маань юуг илэрхийлж ийнэ гэдгийг бол хамтдаа харцгаая л да. Энэ хүзэр маань буруу талаараа харж гарч ирсэн байгаа даа. За ерөнхийдөө энэ хүзэр маань те үндсэн ингээд утга нь юу байдаг вэ гэхээр та ямар нэгэн байдлаар тий хороо ертөнцид ингээд хүн болж төрөх үедээ бол ингээд цаанаасаа юм даалгавартай ирсэн хүн амьдрал чинь гарч ирж байгаа өсөж хөгжөхөд чинь тий тулж байгаа хүмүүсийг та ингээд өөрөө одоо цаанаасаа олдог ч юм уу одоо дандаа ийм сайн багш таараад байдаг ч юм уу тий ийм нэг хувь тавилантай төрлийн хүн гэж байна. Тэгээд ер нь бол та энэ өөрийнхөө хийж бүтээх гэх юм уу те яг нэг өөрт таарсан зүйлээ олсноор энэ таны одоо амьдралыг чиглүүлнэ гэх юм уу те цаанаасаа танд нэг юм мэдрэмжүүд төрж би ийм л зүйл хийх одоо ёстой байсан хүн юм байна гэдэг тэр мэдрэмж чинь бол угаасаа анханасаа маш хүчтэй байдгаа гэсэн одоо утгыг илэрхийлж байна. Тэгэхээр энэ зүйлийг хийхтэй холбоотойгоор та одоо энэ нэг тийм аврал гарч ирдэг гэх юм уу одоо нөгөө төөрөлдөх зүйл байхгүй. Та энэ зүйлийг хийхээр л аз жаргалыг мэдэрж байгаа. Ямар ч одоо амьдралтай хүнд хэцүү нөхцөл байдал байсан ч гэсэндээ та тухайн зүйлийг хийхээр маш их аз жаргалтай болдог төрлийн хүн юм байна гэж бол гарч ирж байна. За тэгээд энэ хүзэр маань буруу талаараа харж гарч ирээд одоогийнх нь ажил карьерийн нөхцөлийг илэрхийлэх үедээ юуг одоо заадаг юм бэ гэхээр таны амьдрал ингээд томоохон өөрчлөлтүүд гэх юм уу те хийх тэр одоо шинж тэмдгүүд бол танд өөрт чинь бол мэдгчиж магадгүй. Яг одоогийн энэ арга барилаараа ч юм уу ингээд үргэлжлээд явхад бол бас болохгүй байна гэсэн мэдрэмжүүд таны дотор төрж байгаа бол танд энэ өөрчлөлт хийх цаг хугацаа ч нь бол ирсэн байна. Өөрийнхөө ингээд болохгүй бүтэхгүй байгаа зүйлдээ тий үнэн зүйлтэйг нүүртүүлж чадахгүй жоох ингээд цогтаад яваад байх үед бас энэ хүзэр маань бол гардг юм байна. Тэгэхээр ер нь бол өөрийнхөө одоо нүүртүүлэх ёстой тий зүйлдээ яг ийм бүрэн дүүрэн одоо үнэнчээр те нүүр тулах болохгүй байгаа зүйлийг болохгүй байна гэж үнэнчээр дүгнэх ч юм уу өөрчлөлтийг одоо хийх ч юм уу гэдэг ийм зүйл бол танд маш их чухлаа. Магадгүй таны эргэн тойрны хүмүүсийн үнэлгээ одоо шүүмжрээ те тэр зүйлээр дамжуулж та энэ зарим зүйлийг ойлгож авч иж магадгүй та өөрөө харахгүй байгаа зүйлийг чинь эргэн тойрны хүмүүс чинь бас танд сануулж иж магадгүй. Тэгэхээр тэр хүмүүсийг ингээд тэглээ инглээ гэж одоо сөргөөр бодхоос илүүтэйгээр нэг удаа тэдний ингээд хэлж байгаа зүйлийг ойлгож авахыг хичээх үе чинь ирсэн байна гэж ингэж гарч ирж байна. За тэгээд энэ нөгөө soft node буюу одоо бас нэг юм карма үйл үүрийг илэрхийлдэг бас өдрөө бол гарч ирсэн байна л да. Эндээс харахаар болохоор өнгөрсөндөө баригдаж тэ өөрийгөө хүлэхгүй байхыг одоо зөвлөдөг юм хүзэр бол гарч ирсэн байна. Тэгэхээр тань зарим тохиолдолд гатсан юм шиг нэг тийм яахгүй байгаа юм шиг нөхцөл байдалтай мэдэгдэж байгаа болвол магадгүй энэ таны яг одоогийн энэ амьдралдаа хийсэн үйл өөр эсвэл өмнөх одоо тий насны чинь ч юм уу үйл өөрөд бас байх боломжтой юм аа. Гэтэ та энийг чөлөөлөх боломжтой гэдгийг бол энэ хүзэр маань хэлж өгч байгаа юм аа. Хин нэгний тийм хараат байдал ч юм уу эсвэл сэтгэл хөдлөл одоо тий энэ одоо ажлыг хийх таны сэтгэл хөдлөл хэд их юм шиг санагдах ч юм уу тий
хин нэг нэр ингээд зааварлуулаад та эрхчлөөтэй байж чадахгүй байгаа бол эндээс чөлөөлөгдөх бүрэн боломжтой гэдгийг энэ хөлт үзэр маань илэрхийлж байна. Хэрвээ бүх зүйл тодорхой танд ингээд ер нь ойлгомжтой, урагшлахад боломжтой гэж үзэж явах юм бол харин та энэ газараа үлдээд энэ сонголтыг хийх бол боломжтой гэж ингэж бол гарч ирж байна л да. За тэгээд дараагийн хүзэр маань болохоор энэ одоо saving face буюу одоо ийм нэг юм маскны тий дүр зургийг илэрхийлсэн маска гар дээр тавьсан. Дүр зургийг илэрхийлсэн юм хүзэр бол гарч ирсэн байна л да. Зарим одоо энэ нөхцөл байдал дээр ч гэсэн гарч ирсэн те эргэн тойрны хүмүүстэйгээ жоох ингээд таарамжгүй гэх юм уу ойлголцож чадахгүй байж магадгүй гэсэн зүйлсийг бол хэлсэн байгаа. Тэгэхээр магадгүй та ингээд хийж байгаа зүйлээрээ дамжуулаад бүрэн зөөрөн хүндлэгдэж чадахгүй байх ч юм уу те зарим зүйлийг ингээд яг өөрийнхөө хүсэхгүй байгаа зүйлийг ч юм уу те ингээд инээмсэглэж гэх юм уу те төвчгүй бол болохгүй юм нөхцөл байдалд магадгүй та одоо байж иж болох юм л да. Эсвэл ингээ хүсэж байгаа те нөхцөл байдлаа өөрийнхөө гарт оруулахын тулд илүү ингээ дийлдэг байж тийм худал хурмаг дүр маскыг өөрийнхөө одоо нүүрэн дээр өмсөхгүй болохгүй байгаад байх юм одоо цаг үе гэх юм те ийм хугацаа бол байж магадгүй гэсэн юм зүйлс бол одоогийн чинь нөхцөл байдал дээр бол гарч ирж байна. Эхнийтэй хүзэртэй бас ингэж нийлүүлж бодож үзэхэд ч гэсэндээ ерөнхийдөө шинэ эхлэлийг эхлүүлж байгаа бол тий ерөнхийдөө нөхцөл байдлыг тогтвортой болгохын тулд магадгүй тань нэм төвчих ёстой зарим зүйлэгтэй өөрийнхөө хүсээгүй зүйлэг ч юм уу хийх одоо боломжтой тийм цавх цагаас тань дээр яг одоо тохиолдож явах боломжтой гэж ингэж үл гарч ирж байна. За тэгээд дараа нь болохоор ажлын нийлэмж буюу одоо энэ ур чадвар зорилготой чинь ерөнхийдөө энэ ажил таарж гин үү цаашдаа ер нь карьерийн чиглэл чинь ямар хөө байдлаар одоо нөлөөлөх вэ те үргэлжлэх вэ гэдгийг бол харъя гэж бол бодож байна. За ер нь бол та өөрөө энэ ажилдаа бол нэлээд дуртай юм байна. Яг тухайн ажил гэдэг зүйл дээ. Хүн хоорондын харилцаа ч юм уу те босод одоо удирдлага гэдэг юм тухайн зүйлүүдийг бол энд бол ярихгүй зөвхөн ажил тухайн зүйлийг хийх гэдэг зүйлээ бол та их дуртай юм. Урт хугацааны одоо зорилго гэх юм уу те энэ ажиллаараа дамжуулаад би нэг юм юмд хүрнэ гэсэн юм одоо төлөвлөгөө гэх юм уу зорилгыг бол та өөртөө үүсгэсэн байгаа байдал бол харагдаж байна л да. Ер нь бол те ийм болцсон байх гэсэн төсөөлөд ч гэсэндээ таны дотор ер нь төрж байгаа юм байна. Тэгээд ч та энэ одоо ажилд ингээд ажиллах гэх юм уу те энэ карьерийг үүсгэхдээ бол нэг юм бусдын хийснээр гэхээс илүүтэйгээр өөрийгөө маш сайн сонсож гэх юм уу те үйлдэлүүд хийж байгаа дотоод ертөнц гадаад ертөнц залилыг нь жингнэж те бүх зүйлийг юм баланстай байхаараар тийм би яг ингээд дотроо хүсэж гин үү гэдгийг бол өөрөө маш сайн асууж ингээд шийдэж чаддаг төрлийн хүн бол байгаад байна. Тэгэхээр таны энэ одоо тавьсан зорилго чинь бол таны өөрийн чинь карьерийн энэ одоо өсөлттэй гэх юм уу явцтай гэх юм уу энэ ажилтай гэх юм уу те ер нь бол нэлээд тохиромжтой таарамжтай байдал бол харагдаж байна. Энэ ер нь ажлыг эхлээд гэх юм уу те тийм урт хугацаа бас аваагүй ч юм уу. Эсвэл яг энэ зүйлийг те яг одоо хийж байгаа зүйлээ эхлээд бас жоохон удаагүй ч юм шиг нэг тийм зүйл харагдаад байна л да. За энэ ч болохоор death болон justice хүзрнүүд маань буруу талаараа харж гарч ирээд байна. Тэгэхээр магадгүй те энэ хүзрүүдээс ер нь бол өнгөрсөнтэйгөө зууралдахгүй байх буюу те яг ийм өөрийнхөө итгэл үнэмшилд тохирсон одоо үйлдэлүүдийг хийх те хэнийг нэг ятгалханд орохгүй байх гэдэг зүйл бол их чухал. Үүнтэй одоо зэрэгцээд таны амьдралд гэх юм уу энэ нар бол ингээд харанхуйдтай гэдэг гэдлийг ийгүүлж таны амьдралд гарч ирж нэг юм нэг зарим зүйлс тодорхой болгох юм ба те харанхуй байсан зүйлс тодорхой болохыг бол бас давхар илэрхийлж байна. За мөн хүмүүсийн одоо ярьж байгаа зүйл гэх юм уу те энэ ажилтай холбоотой ч юм уу эсвэл энэ ингээд уртаж гисэн гэдэг гэсэн яриануудаас ерөнхийдөө та өөрийн гэсэн тэр үзэл баримтлал одоо энэ дээр гарч ирсэн те injustice
өөрийн үзэл баримтлал олон талаас нь бодож үзэх гэдэг зүйлийг бол алдахгүй байхыг бас энэ хүзрнүүд маань зөвлөж байна. Хүмүүс ер нь өөрсдөө чинь юу ч гэж ярьж магадгүй, өөрийг чинь тэ юу ч гэж толгойг чинь эргүүлж магадгүй. Гэхдээ энэ дээр ингээ байр сууриа бүрэн дүүрэн авч үлдэх чинь бол маш чухал юм шүү гэдгийг бас энэ хүзрнүүд маань давхар илэрхийлж байна. Өөрийнхөө тэ энэ зорилготой чинь нийцэж байгаа байдлыг та өнөхөр харж чадсан байгаа бол гэж ингэж гарч ирж байна. За тэгээд өргөжлүүлэлт ажлын хамт олон чинь ерөнхийдөө өөрийг чинь юу гэж хардаг вэ? Удирдлагууд чинь за ажлын хамт олон удирдлагууд чинь ер нь юу хардаг вэ гэж харахаар ер нь тантай хамтарч ажиллахдаа бол ер нь таатай байд юм байна. Таны ажлын дарга чинь ч юм уу те ер нь ийм одоо таны хийж байгаа зүйлтэй холбоотойгоор маш ийм мэдрэмжтэй, юмыг олон талаас нь харах чадвартай. За ялангуяа те энэ бизнесийн тал дээр гэх юм уу маш ийм одоо тэ юмыг ийм одоо ухаалгаар харж шийдэж чаддаг. Тийм сэтгэл хөдлөлөөрөө юмд ханддаггүй. Одоо аливааг удирдах, чиглүүлэх чадвартай тий. Бас дээрэс нь юмд бас ийм шудраг ханддаг төрлийн хүн байна гэж бол харж байна. Тантай ч гэсэндээ ерөнхийдөө ийм шудраг байдлаар харилцаж хийсэн зүйлийг чинь үнэлжтэй ур чадварыг чинь дээшлүүлж таныг ингэж өсгөж одоо тэр хийсэн бүтээсэн зүйлд чинь харамгүйгээр гэх юм уу те яг ийм бүтээсэн зүйлийн чинь шанг бол бүрэн дүүрэн өгнөө санхүүгийн байдлаас чинь дэмжнэ гэсэн байдлаар ерөнхийдөө бол ханддгийм байна. Харин таны дотоод итгэл үнэмшил гэх юм уу те эсвэл та магадгүй юм олон одоо өрсөлдөгчтэй гэх юм уу те газар бас ажилдаг байж болох юм нэлээд юм өрсөлдөөн санал бодлын зөрөө гэх юм ийм зүйл бол бас ажил дээр чинь бол маш их байдаг юм байна. Эргэн тойрны хүмүүс чинь илүү их ингээд бие биегээ хооронд нь харьцуулж одоо харьцуулах хандлага гэх юм уу те маш их байдаг байж болох юм аа. Гэхдээ учиргүй ингээд те ам хил зөрөөд ингээд байдаг гэхээс илүүтэйгээр ижил насны нэлээд ойролцоо үеийн хүмүүсийн хоорондын өрсөлдөөн. Гэхдээ эндээсээ гараад явхаараа бөөнөрөө найзлж нөхөрлөдөг ч юм уу те ийм төрлийн зүйлс бол харагдаж байна л да. Тэгээд ч таны хувьд энэ ажилдаа ер нь ирч хүчтэйгээр дотоод тэр гал буюу хийж бүтээх одоо хүсэл эрмэлзлээ бас ингээд юм болгоно гэсэн байдлаар бас ханддаг хандлага чинь ч гэсэндээ таны эргэн тойрны хүмүүстэйгээ өрсөлдөх гэх юм уу тэдгээр хүмүүсийн мотивацийг ингээд давхар одоо төрүүлж өгөхөд бас нөлөө үзүүлдэг. Ер нь бол та энэ одоо газар оронд байгаа нь бас тийм тохиолдлын зүйл биш те таны нэг дайрч өнгөрөх ёстой газар дайрч бууж одоо буудлах ёстой одоо тий газар ч юм уу байж болно гэж ингэж бол гарч ирж байна. Ер нь их одоо үнэлэгддэг тий одоо хараахан бас ингээд бүрэн дүүрэн гар дээрээ одоо тэр үнэлгээнийхээ хариуг аваагүй байж магадгүй ч гэсэндээ ирээдүйд таныг үнэлж байгаа сэтгэлээсээ хандж байгаа хандлага чинь бол удирдлагууд чинь за эргэн тойрны хүмүүс те танаас дээшээ халбан тушаалтай хүмүүс бол маш сайн харж байна. За эсвэл та өөрөө тухайн зүйлийг ингээд хийгээд явдаг болвол та энэ одоо тууштай бас дээрээс нь юм шудраг за хит ийм сэтгэл хөдлөлөөрөө биш юмыг бас олон талаас нь зөвөр ингэж дүгнж үнэлж харж чадсны үндсэн дээр өөрийн чинь хийж бүтээсэн зүйл таны одоо оролцоогүйгээр өсөж үрждэг одоо хариунтай танд өөрөө ингэж ирдэг тэр болох одоо чиглэл рүү бол та бол чиглэж явж байна гэсэн юм одоо уншлага бодол гарч ирж байна. За тэгээд нээлттэй уншлага маань энэ хүрээд дуусж байна. Одоо бол хаалттай уншлах руугаа орно. За хаалттай уншлах дээрээ одоо та энэ албан тушаал, ажил, карьерийг тэ орхих юм бол таныг ямар ирээдүй хүлээж байна вэ? Үлдэх юм бол танд өсөлт хөгжилд яаж ирэх вэ гэдгийг бол харна. За мөн юуг анхаарч та хэрвээ орхиж байгаа бол шийдвэр гаргах вэ, үлдэж байгаа бол шийдвэр гаргах вэ гэдэг талаас нь бас ингэж харах болно. За тэгээд хэрвээ та нэмэлт авахыг хүсэж байгаа бол одоо тайлбар хэсэг дээр зааврыг бас дагаарэ гэж зөвлөж байна. За тэгээд одоо та бүхэн маань энэ хүртэл сонссон болвол за ер нь бол тэ зоосны ямар нэгэн зоос ч юм уу тийм мөнгөтэй холбоотой эможинуудыг комент хэсэгт үлдээгээрэй. Яагаад гэх юм бол таны ур чадвар тэ цаг хугацаа
цаг хугацаа тэнцүү мөнгө те цаг хугацаа болон те мөнгө зарцуулж танд эргэж орж ирнэ гэдэг утгаар нь та өөртөө тэр сайхан зүйлсийг дуудана гэдэг утгаар нь ингээд зосныг одоо эможинуудыг тавиасаа гэж хүсэж байна. За ингээд энэ хүртэл бичлэгийг маань үзсэнд маш их баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр эргэж уулзлаа. Түр баяртай. 3 дугаар сонголтыг сонгосон та бүхэн маань урлагийнхаа хэсэг тавтай морил. За ингээд та бүхэнд маань одоо энэ good luck гэсэн хүчрийг сонгосон эсвэл өөрийнхөө одоо ордны чулууг сонгож орж ирсэн хүмүүс байгаа баха гэж бодож байна. За тэгээд ямар ч байсан одоо таны сонгосон одоо хэсэгт харьяалагдж байгаа хүзэр маань ерөнхийдөө ямар утга учиртай хүзэр бол байгаа вэ гэдгийг бол эхлээд тайлбарлаад явъя гэж бол бодож байна. За эхний хүзэр маань болохоор ерөнхийдөө энэ нөгөө гошонгор гээд те одоо хурдан хугацааны азод хиймэртэй хүнд ингэж ирэх үед одоо үзэгддэг гэсэн юм одоо сүнслэг гэх юм уу те бэлэгдэлтэй хүзэр одоо зурагтай хүзэр бол гарч ирсэн байна. Тэгээд ерөнхийдөө ямар утгатай вэ гэхээр за чиний аз хиймэрч нь ер нь бол дээшилж байна. Удахгүй азтай болж боломж чамд тохино. За утга нь гэх юм бол чиний аз хиймэр дээшилж байна. Удахгүй азтай боломж чамд тохино. Өөрт хэрэг болох ухаарал сургамжуудыг цуглуулаарай. Ойрын ирээдүйд тэдгээр нь чамд хэрэг болох болно гэсэн юм утгатай хүзэр бол гарч иржээ. Тэгээд энэ хүзэр маань ер нь бол нөхцөл байдал сайжирч боломж нэгдэхийг илэрхийлдэг юм хүзэр байгаа. За тэгээд ерөнхийдөө те генет гарч ирсэн боломжууд за генетийн тийм боломжууд бол амьдрал чинь тохиолдох боломжтой гэсэн юм утгыг илэрхийлдэг юм хүзэр байна. За ерөнхийдөө зургийн ч гэсэндээ айгүй юм хөөрхөн гэгээлэг өнгөтэй юм хүзэр бол гарч ирсэн байна. За тэгээд үргэлжлүүлээд таны ажил карьерийн одоогийн нөхцөл байдал ерөнхийдөө ямар хөө байна вэ гэдгийг хараад явъя гэж бол бодож байна. За ажил карьерийн одоогийн нөхцөл байдлыг за дэлгэж харж байна. За эндээс харахад болохоор та сүүлийн үед ямар нэгэн зүйлийг зогсоосон те ажилласаа гарсан ч юм уу эсвэл шинээр ажиллаа эхэлсэн ч юм уу те шинэ ажилд орсон ч юм уу те шинэ ажилд орох боломжтой амьдрал гарч ирсэн ч юм уу ямар нэгэн байдлаар өнгөрсөнд хийжсэн зүйлтэйгээ холбоогүй зүйл буюу шинэ одоо төвшин шинэ шат таны амьдралд бол үүссэн гэж бол гарч ирж байна. Магадгүй таны хувьд өөрийн хүсэл дээр энэ хүн нөхцөл байдлыг үүсгэсэн бас байж болох юм. Эсвэл цаанаасаа те 22 ертөнцийн өгдлөөс болоод гэх юм уу те ямар нэгэн одоо те нурааж засаж чиглүүлэхгүй бол өөрчлөхгүй бол болохгүй зүйл таны амьдралд бас тохиолдсон байж болох юм аа. Энийг явдаггүй систем донд ажиллаад байсан ч юм уу те нэг тийм таардгүй хамт олонд байгаад байсан ч юм уу. Нэг л одоо тухайн карьер чинь өөрийн чинь бүтээж ирсэн зүйл хичнээн өндөр сайхан те олон зүйлийг өөртөө агуулж байсан ч гэсэндээ таны хувьд тухайн зүйлийг яг энэ чигээр нь үргэлжлүүлээд авч явна гэдэг нь болохоор их одоо хүндрэлтэй гэх юм уу те нэг л таны тийм цаанаас чинь хичнээн наанаа сайхан одоо таарад байгаа ч өндөр цэлэнтэй гэдэг юм уу те нөхцөл байдлууд сайн байгаад гэсэн ч гэсэндээ цаагаараа нэг юм энергийн төвшин таарахгүй байгаад байсан зүйлс таны амьдралд тохиолдсон байж болох юм а гэж бол гарч ирж байна. За нөгөө талаараа тухайн одоо энэ процесс маань таны амьдралд яг бүрэн дүрэн тохиолдоогүй байгаа ч гэсэндээ цаагаараа нэг тэгж мэдэрж байгаа маш их хөрсөлтөөнтэй ч юм уу маш юм завгүй ингэж бүр хүн хатан ажиллаж иж одоо юу гэдэг те бонус тэтгэлэг юу гэдэг те өөртөө ирэх зүйлсийг бүтээж авдаг ийм төрлийн ажил маш хөрсөлтөөнтэй гэх юм уу. Энэ танд зарим талаараа маш юм токсик те хүндрэлтэй бие махбодын хувьд ч гэсэндээ сөрөг ийм одоо үр дагаврыг үүсгдэг ийм ажил бас байж болох юм аа. Харин та болохоор өөрийнхөө потенциалыг болохоор нэлээд ирээдүйтэй те ер нь энэ хүртэл үүсгэж ирсэн таны одоо суур гэх юм уу хүмүүжил суур одоо нөгөө үүсгэсэн карьерч гэдэг юм уу те үүгээр дамжуулаад цаашдаа ингээд хуваараа ганцаараа өөрөө юм хийсэн ч ер нь болохоор юм байна гэдэг ч юм уу. Ер нь их олон зүйлийг ойлгож авсан гэсэн юм зүйл гарч яана энэ одоо одоогийн нөхцөл байдал дээр чи энэ бол ажил карьерийн мэрэг учраас ажил карьерийн орчин нөхцөл хүмүүс одоо эсвэл агуулгах ч гэдэг юм те ийм зүйлстэй холбоотойгоор томоохон өөрчлөлтийг бол та авчрахыг зорж гэн эсвэл авчирсан байна. Яг одоо ийм сул чөлөөтэй магадгүй амралтын байдалтай байгаа хүмүүс ч бас энэ одоо уншлагыг те сонсож явах боломжтой гэж бол гарч ирж байна.
За ер нь супер мун гарч ирсэн байна. За супер мун бол маш том байдаг гэдгээрээ те дэлхийд их одоо ойрхон юм шиг те харагддаг юм одоо сар бол байдаг гэж байгаа. Тэгээд Oracle хөдрийнхөө утгыг хамтдаа тайлцгаая. Супер мун буюу одоо маш юм тод гэрэлтдэг те юм гэлтгансан гоё юм сар байдаг байгаа. Emotions are running high буюу одоо тэгээд миний сэтгэл хөдлөл таны сэтгэл хөдлөл дээд зэгтээ хурж байна. Магадгүй ингээ одоо амарж байгаа тайван байгаа те нэг хэцүү байдлаас гарч байгаа нөхцөл байдлууд чинь те нэг юм хоригдсон юм шиг заавал байх ёсгүй газараа байгаа байсан юм шиг мэдрэмжээс холдож байгаа хүмүүс бас байж болох юм. Энэ талаараа та бүхэн маань маш юм одоо байгаа зүйлдээ маш их талархагч гэх юм уу те ийм нөхцөл байдлыг өөрөө үүсгэж чадсандаа талархагч гэдэг юм уу ийм зүйл бол таны амьдралд тохиолж явах магадaltaй байна л да. Маш юм тас харанхуй байсан нөхцөл байдалд супер мун гарч ирсэн те та өөрийнхөө зөв чигийг олж байгаа ийм байдлууд бол харагдж байна. Дээрээс нь та одоо өөрийнхөө энэ амар тайван гэх юм уу те хүн завгүй ажиллаад завгүй байгаад ч юм уу маш их амжилтанд хүрнэ гэж ойлгогддог жишээнүүд зөндөө байдаг. Гэхдээ хүн хамгийн их амарж явах тайван байх үедээ шин санаанууд ягаа одоо шинтэй зам мөрийгөө олж яадаг бас тохиолдлууд зөндөө ихвчлэн байдаг. Тэрнтэй адилхан та ингээд амраад ирэхээр, тайвшаад ирэхээр, зарим зүйлээс холдоод ирэхээр, зарим зүйлийг бүр ингээд орхиод ирэхээр те танд бол ийм шинэ боломжууд, шинэ амжилтын одоо чиглэлүүд танд бол сүүлийн үед маш одоо тодорхойгоор мэдрэгдэж явах боломж бол бас байна гэж ингэж бас гарч ирж байна. Магадгүй танд одоо үүнээс хойш те олон сайхан гайхалтай тохиолдлууд тохиох те хүсчээсэн одоо зүйл чинь танд хурж ирэх ч юм уу тухайн зүйлд хүрэхийн тулд одоо шаардлагатай зүйл бүрэлдэх хүмүүстэй танилцах гэдэг ч юм уу юм шин одоо учирлууд ч юм уу те боломжууд бол таны амьдралд үе бас гарч ирэх боломжтой гэж ийм үзэр маань бас илэрхийлж байна. За тэгээд энэ дараа нь болохоор энэ rock bottom гэдэг энэ хүзэр бол гарч ирсэн байна л да. Ямар нэгэн зүйлийн параллел ертөнд ч юм шиг те одоо явж байгаа газрын эргэн нөгөө талд маш завгүй та байгаа ч юм шиг те тэрний эсрэг талд одоо байгаа амар амгалан та байгаа ч юм шиг нэг ийм одоо хүзрээс гарч ирсэн байна. За энэ хүзэр маань ерөнхийдөө ямар утгыг илэрхийлдэг вэ гэдгийг гэхээр та магадгүй те одоогийн байдал чинь гэх юм одоогийн энэ нэг те мэдрээд байгаа өөрийгөө чөлөөлөхийн өмнөхөх нөхцөл байдал гэх юм уу. Энэ зүйл чинь таны амьдралаа мэдэрсэн хамгийн юм шалтаа буусан цаг үе байсан байж магадгүй. Жишээ нь ингээ ажилласаа гаргач гэдэг юм уу, доктортой оролгоосоо салах гэдэг ч юм уу тий. Нөгөө талаараа маш юм өрсөлдөөнтэй нөхцөл байдлаас өөрийгөө авч гарах. За түүнээс үүдсэн таны сэтгэл зүйчний төлөв хамгийн шалдаа буусан нөхцөл байдал бас байж болох юм а. Та үүнийг хүлээн зөвшөөрч чадахгүй өөрөө энийг ингээд хүч чадлаа үзүүлжтэй ингээд амжилт гарах хэрэгтэй байсан зүйлээсээ ухарж байгаа даа ч юм уу ингээд өөрөө айгүй юм сэтгэлээр унсан үеуд танд бас байсан байж болох юм. Гэхдээ энэ бүхэн таны одоо өөрийн чинь үүр орон гэр орныг үүсгэх буюу зүрх сэтгэл чинь хизээ хаана яаж тайван байдаг вэ гэдэг тэр одоо газар орныг бүтээхийн тулд танд ирсэн байх бүрэн боломжтой. Та ингээд маш хэцүү нөхцөл байдлаас амар тайван доктортой нөхцөл байдал руу шилжихийн тулд дотор байгаа тэр нэг одоо нахайлж амжаагүй цэцгээ дэлбэлүүлэхийн тулд энэ нэг хамгийн те доотлын тэр төвшний мэдрэмжүүдийг та өөртөө мэдэрсэн бас байж болно гэж одоо хэлж байна. Гэхдээ та болохоор энэ нэг одоо хил хязгаараасаа давсан юм нэг муухай мэдрэмжийг ч юм уу те ийм зүйлдээ нүүр тулсан гэж одоо хэрэг тань таарж байгаа бол үргэлжлүүлээд та урагшлахын тулд өмнөхтэйгөө яг ижилхэн одоо арга байдлаар ч юм уу ижилхэн нөхцөлд та бол байж болохгүй. Ямар нэгэн зүйлийг өөрчлөх хэрэгтэй, шинжлэх хэрэгтэй, өөрчлөлт таны амьдралд маш юм чухал байна гэсэн юм утгыг бол энэ хүзэр маань бас илэрхийлдэг. Тэгэхээр та болохоор одоо ингээд амар тайван байдалд ороод өөрт чинь тодорхой хэмжээний шинэ боломжууд байгаа гэдгийг анзаарч эхэлж байгаа бол цоо шинээр өөрийнхөө амьдралд стратеги бий болгох, шинэ левелийг амьдралтаа үүсгэх нь маш чухлаа гэсэн юм мессеж бол гарч ирж байна. За тэгээ яг одоогоор гэрээсээ ажилладаг ч юм уу те маш юм доктортой байдалтай байгаа хүмүүс бас энэ группийг маань сонгосон байх боломжтой. Эсвэл ажил нь ингээд тогтцсон ч юм уу те мэдээж ажил нь тогтсон ч гэсэндээ тогтсон хിവэрэ байж болохгүй ямар нэгэн зүйлийг өөрчлөх хэрэгтэй гэсэн юм мэдрэмжтэй байгаа хүмүүс бас сонгосон байж болно гэж ингэж гарч ирж байна. За дараагийнх нь энэ ондо тейбл гээд сэрэ хутга хоёрыг те одоо дүрсэлсэн хөдөлгөөнүүд бол гарч ирсэн байна л да.
Өөрийнхөө яг юу хүсэж байгаа вэ те? Өөрийнхөө ур чадвараар дамжуулаад ч юм уу одоогийн нөхцөл байдал хүртэлх одоо мэдэрч ирсэн зүйлсээрээ дамжуулаад цаашдаа ер нь юуг тодорхой болгомоор байна, юуг одоо үүсгэж, юуг хиймээр байна вэ гэдгийг ингээд ширээн дээр яг тавган дээр те хоол тавьж байгаа юм шигээр ерөөхдөө тодорхой болгож өөрийнхөө дотоод тэр хүслээ илт тод болгоо гэсэн юм мессеж бол гарч ирж байна л да. Маш юм нухацтайгаар дараагийнхаа алхам руу шилжих цаг хугацаа чинь нэмэгдсэн байна. Өөрийн чинь хувьд цалин пүнлүүгээ нэмэгдүүлмээр байгаа юм уу эсвэл албан тушаал ахмаар байгаа юм уу те ямар байгаа вэ гэдгийг бүгднийг илт тод тодорхой болгож хөдлөх цаг чинь бол болсон. Магадгүй таны хувьд те яг ажилласаа бүрэн дүүрэн гараагүй, за энэ нөхцөл байдлыг өөрчлөхийг хүсэж байгаа тэр зүйл байх юм бол те одоо салбараа солих гэдэг ч юм уу те ямар нэгэн өөрчлөлтийг авчрахыг хүсэж байгаа бол та стратегтэйгээр ер нь хүсэж байгаа зүйлээ дотроо хадгалаад байлгүйгээр зоригтойгоор хэлж өөрийнхөө үн цэнийг нэмэгдүүлэх за албан тушаал ахих за илүү өндөр түвшний боломжууд руу шилжих ч юм уу цалингаа нэмэгдүүлэх гэдэг ч юм уу те эдгээр зүйлсийг дээд албан тушаалын хүмүүстэйгээр ярилцах за эсвэл та өөрөө дээд албан тушаалын хүн бол хэрхэн би өөртөө шинэ боломжийг үүсгэх боломжтой гэдэг талаас нь бас ингэж харж дүгнэх цаг чинь бол ирсэн байна гэдгийг бол одоогийн нөхцөл байдал дээр гаргаж ирж байна. За тэгээд үргэлжлүүлээд ерөнхийдөө таны одоогийн ажил төрлийн чинь нийлэмжтэй таны өөрийн чинь ирээдүйн зорилго чиглэлтэй хэр нийлэмжтэй байгаа юм бэ гэдгийг харьяа гэж бодож байна. За нийлэмж гэж харахаар та ер нь бол хэрвээ тодорхой хэмжээний хичээл зүтгэл за хичээл зүтгэл гэхээс илүүтэйгээр төсвөр төвчээр танаас маш их шаардна, хүч их шаардна. Хүч их шаардаад за тэр хүчээгээ та өөрөө гаргаад ерөнхийдөө ирээдүйд чинь тодорхой тийм зорилготой ч юм уу те цаг хугацааны хувьд хизээ яг энэ газар ч юм уу одоо ажиллаж байгаа газараа энэ үргэлжлүүлэх вэ гэдгийг тодорхойгүй биш яг юм тодорхой байдлаар үргэлжлүүлж чадах юм бол за тэрэндээ та өөрөө хүч чадлаа, дотоод хүч чадлаатай зохицуулж контрол хийж чадах юм бол ер нь бол хүсэндээ хүрэх боломж бол байгаа. Гэхдээ та зарим зүйлсийтэй ер нь бол маш их хэтрүүлж бодож гэх юм уу өөрт чинь нөлөөлж байгаа эргэн тойрны мэдээллүүд, хов, жип юу гэдэг те тэрдгээр зүйлс таны одоо урмын хугалагч гэдэг юм уу таны одоо яг нөгөө үнэт зүйлтэй харшилдаг гэдэг ч юм уу те ийм зүйлсийг бол авчираад байх боломжтой бол харагдаж байна. Танд бол ингээд та бол эргэн тойрондоо хүндлэгдэж байгаа. За ер нь ингээ өөрөө өөрийнхөө ажил хийж байгаа зүйлээ хүндэтгэлтэй ханддаг төрлийн хүн бол бас мөн байна. Гэхдээ хитрхийн юм стресстэй байдал чинь магадгүй таныг энэ одоо орчинтэй удаан байхад бас нэлээд юм сорилтуудыг бол танд авчрах боломжтой юм болов гэсэн юм зүйлс бол гарч ирж байна. Нэлээд татаад тийм хүч төсвөр төвчээртэй өөрөө өөртөө итгэх итгэлээ алдахгүй байх гэдэг зүйлийг та үнэхээр барьж чадах юм бол энэ ажил таны хувьд нээлэмжтэй сайн байх боломжтой. Харин тэрийг бүрэн дүүрэн би үүсгэж чадахгүй магадгүй гэж бодож байгаа болвол харин нөхцөл байдал айгүй өөр байж болох юм аа гэж бол гарч ирж байна л да. За Oracle хүчээр дээр болохоор за юу ч одоо тий тодорхой болоогүй юу ч ингээд
тодорхой болоогүй байна гэдэг ийм нэг mutable moon гэсэн ийм хүзэр бол гарч ирсэн байна л да. Энэ хүзэр маань юуг илэрхийлж ийн вэ гэхээр хуурах өөрчлөгдөж байгаа тийм сарыг бол хэлж байгаа. Тэгэхээр таны зүрх сэтгэл ерөөсөө юм доктортой байж чадахгүй байгаад байна. Энэ ингээд ажил дээр ингээд удаан хугацаанд үргэлжлүүлээд ингээд явна гэхээр ирээдүгөө ерөөсөө харж чадахгүй байна. Яг юм дотоод эмоц тэр эмоцоо удирдахад жоохон хэцүү байна. Төвчин гэж бодохоор л таны үстэй толгой арзааж байгаа юм шиг нэг ийм зүйлсүүд байгаад байна. Эсвэргээрээ ямар нэгэн байдлаар ямар одоо сонголт өөрийнхөө хийх сонголттой холбоотойгоор сонголтоо өөрчилж тэ өөрчлөлтийг таны одоо сүнс гэх юм уу тэ би сэтгэлч нь бол бас хүсэж явах багт л маш өндөр байгаад байна. Одоогийнхоо нөхцөл байдал та ингээд сэтгэл хангалуун биш байгаад байвал цааш одоо үргэлжлэх үйл явцыг сонголтоороо өөрчилж тэ зарим талаараа дуусгаж өөр сонголт хийдэг ч юм уу. Ийм зүйл бүрэн боломжтой. Заавал ингээд одоо хүсэхгүй газараа төвчээд байх шаардлагагүй гэдэг утгыг энэ хүзэр маань бас илэрхийлж байна. Таны хувьд ингээд энэ газар байна гэдэг нь болохоор насаараа энэ ингээд байх хэрэгтэй ч юм уу те. Эсвэл гараа явчлаа гэхэд хүмүүст инглээ тэглээ гэсэн нэг тийм ийм байна, тийм байна гэсэн зүйлс ерөөсөө огт шийдэгдэг. Өөрөөс чинь өөрийн чинь шийдвэрээс бүх зүйл хамаарна. Таны шийдвэр бол үн цэнтэй гэсэн юм утгыг энэ хүзэр маань бас ингэж илэрхийлж байгаа юм. За тэгээд дараагийн oracle хүзэр дээр маань болохоор education буюу боловсрол гэсэн юм одоо утгыг илэрхийлдэг хүзэр гарч ирсэн байна л да. За энэ хүзэр маань юу илэрхийлж байгаа юм бэ? Энэ хүзэр маань буруу талаараа харцгаараа яах юм бэ гэдгийг хамтдаа харцгаая. За энэ хүзэр маань буруу талаараа харцгаараа ерөнхийдөө таны хувьд ийм төгс байдлыг гэх юм уу те илэрхийлээд байгаа. Өөрөөгөө дамжуулаад өөртөө маш их стресс үүсгээд байгаа байдлыг бас илэрхийлж болох юм аа. За тэр нь юу вэ гэхээр жишээ нь та ингээд одоо энэ ажиллаж байгаа газар чинь таны мэрэгчлэлтэй боловсралтай те холбоотой ерөнхийдөө нэлээд дөхүү газар байж болох ч гэсэндээ яг таны сурсан зүйл биш ч юм уу те яг таны одоо нэг тийм type өөрийн чинь зан чанартай хүрсэн зүйл биш сурж мэдэх өөртөө одоо үүсгэх одоо юу гэдэг тийм мэдээлэл үүсгэх мэдлэг боловсруулах гэх юм уу. Тийм зүйлс бол маш их шаардлагатай байгаад байна. Тийм учраас та ерөөсөө ингээд маш их зүйл суралцах хэрэгтэй. Тэрнээсээ болж стресстэй цаг хугацаа их зарцуулах хэрэгтэй. Таны нэг тийм цаанаасаа нэг ингээд хийхийнсэн гэдэг хүсэл эрмэлзэл тодорхой хэмжээнд байгаа ч гэсэндээ тэрийг биелүүлэх хүч хараахан таны дотор байхгүй байгаа юм шиг. Дээрээс нь та өөрөө ингээд би 100% те сайн мэдж яахгүй болохгүй гэсэн бодол мэдрэмж чинь болохоор тань бас их стресс болж өгч байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ чигээрээ энэ байдлаараа би мэдгүй болохгүй гэдэг ч юм уу нэг тийм 50 мэдрэмжийг өөртөө авчирж ирж те таймнаар тухайн зүйлийг барьж авч чадахгүй цаанаасаа нэг тухайн зүйлийг хиймээр юм шиг санагдаж тэрийгэ хийхгүй бол хийж чадахгүй байгаа бол энэ чигээр ингээд үргэлжлэхэд бол нөхцөл байдал тийм сайн зүйлж хүрэхгүй гэсэн юм утгатыг илэрхийлж байна. За тэгээд өөрөөсөө те бусдад мэддэхгүйгээр мэдэхгүй байгаа зүйлийг маань бусдад мэдчихвээ гэж бодож байгаа айдас байдаг ч юм уу зөвхөн туршлагаараа бас те зүн сонгоо дагаж те энэ зөв газар юм шиг байна ч юм эсвэл өөр боломжуудыг нь харж ингэж өөртөө худлаа хэлж яваад байх ч гэх юм уу те эдгээр зүйлс бол таныг зөв зам руу хөтлөхгүй. Тийм учраас та ингээд цаанаасаа өөрт чинь зөв санагддаг өөрийнхөө байж чаддаг орчныг илүү сонгох нь бол зөв сонголт шүү гэж ингэж гарч ирж байна. Гэхдээ энэ нэг одоо нөхцөл байдалд одоо орж байгаа нь те магадгүй амьдралын сургамж гэх юм уу ийм зүйлтэй нэг тийм амьдралын гашуун үнэн бас байж болох юм л да. Гэхдээ өөрийгөө мэдхийг өөрийгөө ойлгохыг өөрийгөө ойлгох тэр замыг чинь бас зааж өгж байгаа нэг юм одоо шидтэй гэх юм уу гайхалтай бас цаг хугацаач байж бодно гэж ингэж гарч ирсэн байна. За дээрэс нь дараа нь passage буюу шилжилт гэсэн юм хүзэр бол гарч ирсэн байна л да. Одоогийн энэ хурсан нөхцөл байдал чинь бол эцсийн зам биш ээ. Харин түүнд хүрэх хэрэгсэл юм аа буюу одоо тэр нэг амьдралын зарим гашуун өнөөч бас байж болох юм аа. Таны одоо энэ аялал чинь магадгүй те таны бодож байгаагаас чинь өөр ертөнц рүү таныг аваачиж магадгүй. Өмнө нь та энэ замаар ингэж явах үед те би нэг тийм л юмд хүрэх байхтаа гэж бодож исэн бол энэ замаар явж үзээд надад юу тохирдгүй вэ гэдгийг илүү ойлгож авч гэх юм уу те. Эндээс ингээд шинэ бас нэг одоо харах үнцгийг өөртөө үүсгээд ингээд шилжилт таны амьдралд бас орж ирж явах боломжтой юм аа гэж ингэж бол гарч ирж байна. За тэгээд
Нийлэмж бодол маань юм байла. Ер нь бол таны өөрийн шийдвэрээс гэх юм уу те өөрөө юу гэж мэдэрж байгаас чинь хамаараа саяны тайлбаруудыг сонсоод та ер нь бол надад нийлэмжтэй юу байна уу үгүй байна уу те үнэхээр ингээд та өөрийгөө хүчлээд байгаа бол энэ бол нийлэмж биш ээ гэж бас ойлгож болох нэ. За тэгээд ажлын хамт олон чи ерөнхийдөө таныг юу гэж хардаг вэ гэдгийг За 10-ын саваа доошоо харсан байна. Knight of Wands, Ace of Coins зоосны нэг үзэр бол гарч ирсэн байна. За King of Cups. За 3-ын саваа үзэр маань өсөрч гарч ирлээ. За эндээс харахаар за ажлынхан чинь бол ер нь одоо юу гэдэг өөрийг чинь юм хүсэл тэмүүлэлтэй тий зоригтой бас юм нэг юм хий гэсэн бодол мэдрэмжтэй хүн гэдэг талаас чинь бол харж байна. Ер нь их уян хатан гэх юм уу хэлж байгаа ярьж байгаа зүйлийг ойлгох чадвар тий тэр нь ингээ уян хатнаар хандах чадвар маш өндөртэй хүн тий мотивац өндөртэй хүн гэж бол ер нь харж байна. Хийж бүтээх сонирхолтой. Мөн энэ одоо альбом тушаал дээр ч юм уу тий энэ байдлаараа ингээд өөрөөсөө хийж чадах те хичээлж сурж ойлгож гэх юм уу тухайн нөхцөл байдал дээр өөрөөсөө эхэлж арга хэмжээ авсан байдлаар энэ одоо өөрийгөө сургах гэх юм уу те өөрийнхөө мэдэхгүй зүйлс чадахгүй зүйлс сул талуудаа нөхөж явж чадах юм бол энэ хүн бол маш сайн альбом тушаалтан болж бол өсөх боломжтой гэж тань дээр бол маш их том боломж байгаа гэдгийг бол илэрхийлж байна. Мөн заавал ажлын талаас хэлгүүгээр ерөнхийдөө ч гэсэндээ таны энэ хийж байгаа зүйл чинь та тухайн зүйлийг ингээд зүрх сэтгэлээ хяналттай байлгаад тэ давж гарч чадах юм бол таны амьдралд бол маш том боломжуудыг бол үүсгэх болно. Гэхдээ энэ боломж маань одоо зөвхөн боломж хിവэрэ байгаад байгаа. Яг энийг бодит зүйл болгох нь бол танаас өөрөөс чинь хамаарна гэсэн юм зүйлс бол гарч ирж байна. Ерөнхийдөө ажлынхан чинь бол тань дээр бас нэг юм нэг юу гэх юм бүрэн дүүрэн яг нөхцөл байдлыг 100% гартаа оруулаад тэрийг ингээд чадварлагаар гэх юм уу те эргүүлж ингэж чадахгүй байна гэдэг бас үнэлтийг бол хийж юм л да хичнээн ингээд цаагаараа те цаанаасаа хийх зорилго хүсэл мөрөөдөл байгаад байгаа ч гэсэндээ яг ажлын тал болон удирдгууд чинь хүлээж байгаа шиг үр дүн та бүрэн дүүрэн авчирч бас чадахгүй байгаа даа. Яг нэг тийм гар нийлж хамтарч ажиллаж чадахгүй байна гэсэн нөхцөл байдлыг бас ажлын хамчин бол бас харддаг юм байна. Уг нь бол боломжтой гэвч гэсэн юм байдалтай бол харж байна. За мөн таны удирдлагын хувьд болохоор нэг тийм одоо нэлээд ингээ гаднаасаа харилцахад одоо таатай те найз нөхөд юм шиг илдэг зөөлөн ийм төрлийн хүн бол байгаа юм л да. Гэхдээ цаанаа болохоор таныг маш их ингэж одоо нөгөө босод удирдлагуудтайгаа ч юм уу тэгээд альбом тушаалынхаа хүмүүстэй хуцтай авч хэлэлцдэг те ер нь ингээд наана их зөөл юм шиг бол очиг цаанаа бас ийм яг наана харагдаж байгаа шиг тийм байдлаар бол бас хардаггүй байх магадлалтай ийм удирдлага бол байгаад байна. Ер нь ийм юу гэх юм бүх зүйлийг зүрх сэтгэлээрээ хандаад байгаа юм шиг боловч цаана маш ийм одоо логиктэй гэх юм те ийм төрлийн хүн бол байна. Мэдээж таныг бол ерөнхийдөө одоо өсөх ирээдүйтэй гэдэг байдлаар нь эргээр харж байгаа ч гэсэндээ яг та хоёрын хувьд те бие биенийгөө нуруугаа харуулсан байдалтай буюу яг таныг 100% хараад энэ хүн дүүнж байгаа гэхэлтэйгээр бусдын нөгөө цаагаараа өөр хүмүүсийн таны дээр байдаг одоо удирдлагаар дамжуулж гэх юм те энэ хүмүүс маань ингэж дүгнж байгаа учраас жоохон мөрөөсгөл дүгнэлтүүдийг бас тань дээр үүсгдэг байх ч тал бас байгаад байна гэж ингэж гарч ирж байна. За энэ хүзэр дээр нэмэлт харъя. Ер нь бол тэ таны эргэн тойронд байдаг тийм нэг эмгтэй нэрэг өндөртэй ч юм уу тэгээ өөрийгөө бусдад харуулах ер нь юмны голд одоо нөгөө спотлайт болох сонирхолтой хин нэг нэр дамжуулж энэ хүн бол таныг маш их дүгндэг юм байна. Ер нь яг өөрийнх нь хэлж байгаа ярьж байгаа зүйл өөрийнх нь харсан зүйл гэхээс илүүтэйгээр бусдаар дамжуулсан дүгнэлтийг хийдэг. Тэр нь танд болохоор нэг тийм онц санагддаггүй та өөр сонголтыг хийхийг хүсдэг нэг тийм бүрэн дүүрэнд үнэлэгдэхгүй дүгнэгдэхгүй байгаа юм шиг мэдрэмжийг та өөрөө бол авдгаа гэж ингэж харагдаж байна. Ер нь таныг бол юу юм залуу бөгөөд ирч хүчтэй гэдэг талаас чинь ажлын чинь хараад яг тийм ур чадвар тал дээр боломж байгаа. Гэхээс биш яг одоогийн ур чадрыг чинь бүрэн дүүрэн үнэлж дүгнжүүлж чаддаггүй юм шиг бол харагдаж байна.
За ийм байдлаар бол гарч ирлээ. Тэгээд одоо үргэлжлүүлээд хаалттай уншлага руугаа орох болно. За тэгээд нээлттэй уншлага маань энэ хүрээд өндөрлж гин. Тэгээд танд ямар нэгэн байдлаар таалагдсан мессеж ч юм уу байсан болвол за мэдээж лайк дарж subscribe дараарай. За мөн комент хэсэгт та одоо энэ хошонгор буюу дөрвөн навчтай энэ цэцэгний зургийг, навчны зургийг эможиг үлдээхийг хүсэж гин. Тэгээд тантай нөхцөл байдлыг сайжруулах боломжууд бол гарч ирэх болтугай гэд энэ одоо нээлттэй уншлагаа өндөрлөе. Тэгээд та хаалттай уншлага авах хүсэх юм бол description буюу тайлбар хэсгээр байгаа зааврын дагуу үйлдэл хийх боломжтой. За ингээд дараагийнхаа бичлэгээр эргэж уулзлаа. Түр баяртай.